Мэдлэг 6 сарын 15 бодит бус зүйлээс татгалзаж инхэн оршихуй ухамсартай төвлөрснөөр хүн зовлонгоос ангижирна. Юмс үзэгдлийг буюу ертөнцийг хоосон чанар талаас нь харж чадвал сэтгэлийн хор нөлөө муу муухай арилдаг. Бодит бус зүйл гэдэг нь бидний өдөр тутмын амьдралд маш өмнө юм шиг санагдаад байгаа. Боловч яг цаг хугацааны ирэхээр хувирж өөрчлөгддөг төр зүрийн шинжтэй энэ зүйлийг бодит бус гэж нэрлэдэг. Үүнд сэтгэл хөдлөл, бодол, материалын зүйл. Тэгэхээр үүнийг бол яг л зүйд шиг зүүдэлж байх үед бол зүйд маш бодтой санагддаг. Сэрээд байхгүй болчдөг. Үүнтэй адил бидний амьдралын төр зүрийн үзэгдлийг бодит бус гэж нэрлэдэг. Ухамсартай төвлөрсөн хүн. Энэ бол амьдралын хувирж өөрчлөгддөг бодит бус зүйлс дунд оршиж байхдаа өөрийнхөө доторх хувиршгүй мөнхийн амгалан олд харсныг хэлээд байна. Ажиглагч байх. Ухамсартай төвлөрсөн хүн өөрийнхөө уур бухимдал, айдас, баяр хөөргийг би уурлаж байна гэхээс илүү миний дотор уур төрж байна. Би үүнийг ажиглаж байна л гэж хардаг. Өөрөөр хэлбэл бодит бус зүйл бол далайн гадаргуу дээрх тогтворгүй давлгаа. Ухамсартай төвлөрсөн хүн бол өөрийгөө тэрхүү хувьсамтгай давлгаа биш харин гүн цэлгэр далаа гэдгээ мэдсэн хүний хэл. Прохлада ийхүү бясалгалаа үргэлжлүүлсэн. Үнэн дээр зөвхөн хязгааргүй ухамсарл оршин байжээ. Ямар ч дэмжлэггүйгээр, ямар ч үндэслэлгүйгээр энэхүү хязгаарлагдал бий гэх энэ үзэл нь яаж хэрхэн бий болсон юм болоо? Энэ бол чи, энэ бол би гэх мэт хэллэгээр илэрдэг тэрхүү төөрөгдлийг зөвхөн юу төрүүлээд бий болгов? Энэ би гэж юу вэ? Бийгүй байна гэж юу вэ? Хэн амьдарч байна, хэн үхэж байна вэ? Миний өвөг дээдсэн энэхүү хязгааргүй ухамсарыг үл тоон энэхүү жижигхэн дэлхийгээр хэрэн тэнүүчилж байсан үнэхээр бага ойлголттой байсных байж. Энэ дэлхийн дээрх эрх мэдэл мөн түнчлэн 3 ертөнцид орших бүхий л зүйлс зөвхөн ухамсар дотор л оршдог байтал яагаад хүмүүс ухамсараас гадуур юуж байхгүй гэдгийг ойлгохгүй байна вэ? Яагаад өмнөнийг өөрийн биеэр мэдэрч чадахгүй байна вэ? Бүх зүйл хаа сайгүй бүх цаг үед хаа цаг орших бүгээмэл бөгөөд нэгдмэл ухамсараар дамжин амархан олдноо. Яг энийг бодоод бяцлагаад байгаа. Прохлада. За ингээд энэхүү хязгааргүй ухамсарын үзэгдэл нь ариун бөгөөд дээд амар амгалангийн шин чанартай. Энэ нь орчлон ертөнцид боломжтой бүх үзэгдлүүдийн дотроос хамгийн шилдэг. Энэ дэлхийн ертөнцийн ноёрхол мөн 3 ертөнц дэх бүх зүйлс ухамсарт оршдог. Ухамсараас гадуур юуж байхгүй гэх тэрхүү үнийг хүмүүс яагаад мэддгүй юм болоо? Бүх зүйл хаа сайгүй бүх цаг үед хаа сайгүй орших тэрхүү ухамсар болвол ухамсараар дамжин амархан олдноо. Нар саранд гэрэлтэх тэр гэрэл тэнгэрүүдийг урам зориг өвч амьлуулах тэр энерги оюун ухаан болоод махбодийн салшгүй тэр шинж чанарууд тэр байгаль дээрээ дасан зохицож амьдрах орших чадвар чадамж болон энерги
оюун ухааны хязгааргүй олон янзын илэрлүүд нь бүгд дээд хязгааргүй ухамсарын л үйл явц юм шүү дээ. Тэрхүү ухамсар нь өөрөө хуваагдшгүй бөгөөд өөрчлөгдөшгүй билээ. Хязгааргүй ухамсар нь цаг хугацааны 3 үеийг нэгэн зэрэгт нэвтлэн хязгааргүй ертөнцүүдийг мэдэрдэг. Ухаандаа ухамсар нь чихэрлэг болон гашуун бүхнийг нэгэн зэрэг мэдэрдэг. Тэр намуун бөгөөд амар амгалан юм. Учир нь энэ ухамсар нь өөрөө бүх өөрчлөлт, ойлголт, мэдрэмж, үдгээрээс ангид нарийн бөгөөд бүх зүйлийг нэгэн зэрэг мэдэрдэг тул олон янзын үзэгдлүүдийг мэдэрч байхдаа чи үргэлж амар амгалан нэгдмэл хэвээрээ байдаг. Хувирч өөрчлөгдөж байгаа төрөх, үхэх энэхүү үзэгдэл нь ямар ч өөрчлөлтөд ороогүй тэрхүү мөнхийн оршихуй буюу ухамсар дээрээ тулгуурлах эсвэл түүн рүүгээ эргэн очих үед тэрхүү хувирч буй үзэгдэл нь зовлонгоос ангижирдаг. Мөн харагдаж буй зүйлсийг байхгүй зүйлээр эсвэл ямар ч бодлын хөдөлгөөнгүй болсон тийм оюун ухаанаар харж чадах юм бол тэрхүү харагдаж буй зүйл өөрийн хуурамч чанараа ээдэг. Өөрөөр хэлбэл оюун ухааны бодол хөдөлгөөнгүй болсон үеийн тэр төлөв үеийн үдээр харах үед тэр нь муу мухагаа л орхидог. Ухамсар нь цаг хугацааны 3 төлөв байдал өнгөрсөн, одоо, ирээдүйн. Тухайн ойлголтоо ойрхиж, объектив байдал, юмыг гаднаас нь зааглан харах болон хийсвэрлэх загварчлах буюу оюундаа дүгнэлт хийгээд байх тэр хүлээснээс чөлөөлөгдөх үедээ туйлын намуун амгаланд оршдог. Энэ яг л өөрийгөө байхгүй мэтээр үзэхтэй адил. Учир нь энэ нь үгээр илэрхийлэх аргагүй юм. Тиймээс зарим хүмүүс жинхэнэ бие буюу брахман байдгүй гэж тунхагладаг. Дээд бие буюу брахман байх эсхээс үл хамааран задралд ордоггүй. Тэр зүйл бол дээд чөлөөлөлт юм. Оюун санааны хувирал болоод бодлын улмаас энэхүү ухамсар нь бүрхэгдэж танигддаггүй байна. Өөрөөр хэлбэл бидний дотоод амар амгалан буюу ухамсар хизээч алга болдоггүй. Харин бидний тасралтгүй эргэлдээд байгаа тэр бодлууд л түүнийг халахлаад байгаа юм. Багтаада үргэлжлүүлээд би өөрийн биед буюу дээд мөн чанартаа мөргөе. Өөрөө өөртөө мөргөе. Харагдах болон үл харагдах бүхий л ертөнцийн эрдэнэ тусан хуваагдшгүй тэрхүү ухамсартаа би мөргөе. Та үнэхээр маш хурдан, маш богино хугацаанд над дээр ирлээ. Та намайг хүндэж, би таныг олж авлаа. Таныг таньж мэдлээ. Прохладагийн энэ хэлсэн үг бол би бол энэ бие биш. Би бол хязгааргүй ухамсар юм гэдгийг биеэрээ мэдэрсэн тэрхүү хүний баяр баясгалангийн дуу байлаа.